Бүхэл бүтэн крипто зах зээл бүр унтанд ор байх шиг байна. 11 сарын 7-нд Sam Bankman-Fried-ийн хамгийн том крипто арилжааны платформ FTX нь хэв явагдаж байлаа. Харин зөвхөн дараагийн өдөр шууд уналтанд орсон. Хүмүүс FTX-с мөнгө татаж авах гэж оролдож байхад FTX хүмүүс буцааж өгөх мөнгө байсангүй. Яг л сонгогдตก банкны гүйлч шиг дампууралд орсон. Хэрвээ FTX яаралтай хүмүүсийн мөнгийг эргүүлж өгөх эрсдлийн мөнгө байхгүй бол энэ нь тэр чигээрээ сэхэл авахгүй. Тиймээс Sam гол өрсөлдөгч болох Binance арилжааны CZ-гээс аврал ирэхээс өөр арга байсангүй. Яг ихэндээ Binance нь тухайн өдрийг аварч байгаж шүн дунд цаг цохилохоос өмнө амлалтаасаа буцсан юм. FTX-ийг хэрэглэгчдийн мөнгийг зөв бусаар ашигласан хэмээн буруутгасан. Ингээд FTX нь жинхэнэ утгаараа дампуурсан. Ямар ч батлан даалт эсвэл хэрэглэгчдийн мөнгийг эргүүлж өгч чадахгүй учраас Sam Bankman-ы 15 тэрбум долларын хөрөнгө нь нэг өдрийн дотор 1 тэрбум болтлоо мөнгө нь салхинд хийсэн. Түүхэнд байгаагүй тэрбум долларын уналт байлаа. 3 өдрийн дараа гэхдээ FTX нь албан ёсоор дампуурлаа зарласан. Крипто зах зээлийн хамгийн том уналт болсон. Яг л 2008 оны санхүүгийн хямралын Lehman Brothers-ийн дампуурал шиг FTX нь бүхэл бүтэн крипто зах зээлийг хамт чирээд унаж магадгүй. Энэ бол мэдээж мөнгө эрх мэдэл болон санхүүгийн дайны тухай бүгд дэлхий дээрх хамгийн том хоёр крипто тэрбумтунгуудын хоорондох дай юм. FTX нь Sam Bankman-Fried, Changpeng Zhao эсвэл Binance-ийн CZ. Binance бол крипто зах зээлийн атгаалжин хар мангас юм. 2021 он гэхдээ 7 тэрбум долларын гүйлгээ хийсэн түүхтэй. Дэлхийд эрх нийт гүйлгээний 70% нь байгаа юм. Ингэснээр CZ-г крипто зах зээлийн хамгийн хүчирхэг болон нэр нөлөөтэй хүн болгож байгаа билээ. Харин FTX нь дэлхийд эрх хамгийн эрэлттэй өсөлттэй арилжааны талбар юм. 2020 оноос 2021 оны хооронд FTX-ийн ноогдол ашиг нь 1000% өссөн. Харин CZ-ийн нүдэнд Sam Bankman зүгээр ч нэг өрсөлдөгч биш данал хийдэл болж байгаа юм. Бүхэл бүтэн крипто зах зээлийн хамгийн том дайсан. Тэгээд CZ довтлох боломжийг ашиглаад зогсохгүй тэрээр Sam ямар ч өрчлөл үзүүлээгүй. CZ тетэнтэй асуудлаа шийдчихэд Sam нэг шөнийн дотор крипто зах зээлийн бурхан тэнгэр шиг байснаа криптог шаврт хутгсан хорлон сүйтгэгч болж хувирсан. Анхааралтай байж цааш нь үргэлж дүүцгээ. FTX нь дампуурсан энэ жил крипто зах зээлд хатуухан жил болж байна. Өөрийнхөө үндсэн ханшныхаа 3/2-ыг алдаад байгаа юм. Хэрвээ та Sam Bankman-Fried байсан бол та зүгээр нэг усан тэнэг биш байх нь тодорхой. Дэлхийд эрх хамгийн хурдан гүйлгээ хийдэг арилжааны талбар бүтээчгээд 3 жилийн дотор 10 тэрбум долларын ашигтай ажиллаж чад. Асуудал мэдээж үргэлж тулгарна гэдгийг тооцоолж байх байсан. Тэрбумтон байх нь олон хүмүүсийн хувьд байн болж хувирах нь ойлгомжтой. Тэгээд Америкийн засгийн газар крипто бол энэ нь юуг илэрхийлдэг сайн мэдэж байгаа. Тиймээс хараал эдсэн татвар дүрм журм зохицуулт бас хяналт шалгалт хийх нь ойлгомжтой. Тэгэхээр танд хоёр сонголт байгаа. Эхнийх нь та ууртайгаар хараалаа урсгаж ширээ зохиож засгийн газар крипто зах зээлийг зохицуулах боломжгүй гэж хэлж болно. Эсвэл бодит байдлыг зүгээр л хүлэн зөвшөөрч болох юм. Тэдгээр хүмүүсийг шалгалт оруулж хүссэн зүйлийг нь хийлгэж болно. Өөрийгөө анхаарлын төвд оруулж тийм ээ крипто засгийн газрын хяналт хэрэгтэй гэж хэлээд тиймээс хөрөнгө оруулагчдыг хамгаалахын тулд засгийн газрын хяналт хэрэгтэй гэж хүлээн зөвшөөрч болох юм. Гэвч хүмүүс крипто болон засгийн газрын хяналт шалгалтаас ангид үчирхэг чухал систем гэж боддог. Тэгээд би та бүхний өмнө даруухан боолно болж та бүхний бүх асуултанд хариулж санхүүгийн зохицуулах хороо болон конгрессийн гишүүдэд хэрхэн яаж крипто зах зээлийг хяналттай болохыг зааж өгч болно гэж хэлхийгч үгүйсэхгүй. Хүн болгоны мэддэг шиг өөрөө хүмүүсээс ашиг олох гэж байгаа хүмүүсийн хомхоол өөрчлөс хамгаална гэж хэлж байгаадаа агаар нэг юм. Өөртөө давуу эрх олгож өрсөлдөгчтэй хяналт шалгалтанд оруулж байгаадаа адилхан. Энэ бүх хуульч өмгөөлөгчдийг өөрөөсөө мөнгө гаргаж хөрсөлт чадахч энэ бүх хяналт шалгалт болон эсвэл өрсөлдөгчөө буулгаж авахын оронд яагаад өөртөө энэ бүх зохицуултыг ашигтайгаар эргүүлж давуу эрх эдэлж үүгээрээ өрсөлдөгчөө буулгаж авч болохгүй гэж оронд нь засгийн газар чиний өмнөөс өрсөлдөгчийг ч буулгаж авах. Amazon-ы Jeff Bezos 2018 онд яг энийг хийсэн юм. Ажилчдын нөхцөл байдал муу гэх мэтэр Amazon үргэлж хэвлэл мэдээлэлээр зэмлүүлдэг байсан. Тиймээс Amazon өөрсдийнхөө цагийн хөлсийг 15 долллараар нэмсэн. Өөх, ямар инэрэнгүй юм бэ? Ажилчин ангийг дэмждэг. Яг үүний дараа Amazon Congress-ийг лоббидж цалингийн доод хэмжээг өсгөх хуулийн төсөл оруулахыг ятгахсан юм. Мэдээж ажилчдын төлөө, тийм үү?
гаднаа золиос гаргаж байгаа мэт боловч Безос өөрөө өөртөө мөрийг тавьж цалингаа нэмж байгаа боловч цааш нь нарийн судалж үзвэл түүний өрсөлдөгчт нь ашиг орлогооч нэмэгдүүлж чадаагүй байж ажилчдынхаа цалинг нэмэх давхар дарамтанд орч байгаа юм. Манасем яг л энэ зарчмаар явж байсан. Тэр зүгээр л улс төрийн утсан хүүхэлдэй болж байлаа. Америкийн улс төрчдийн компанид ажилд 50 сая долларыг шууд санхүүжүүлсэн. Илүү нарийн шалгалт эсвэл зохицуулт хийлгүүлэх гэж. Ялангуяа энэхүү төвөгтэй дүрм журам нь Binance гихмэд арилжааны талбарыг Америкт үйл ажиллагаагаа явуулахад нь төвөгтэй болгож байлаа. Тэрээр мөн 2024 онд улс төрд 1 тэрбум долларыг зарцуулахар төлөвлөж байсан нь тогтогдсон. Өөрийнхөө санаа крипто зах зээлд хэрэгжүүлэхийн тулд улс төрчдөд нөлөөлөхийг оролдож байлаа. Өөрийнхөө монополийг тогтоохын тулд хууль ёсны дагуу улс төрчдийг 1 тэрбум доллараар хахуулдах гэж оролдож байгаа юм. Хэрв та түүний оронд байсан бол мэдээж санаатай боловч зайлшгүй хийх ёстой зүйл гэж бодогдно. Энэхүү түүний санаанууд нь FTX-ийг крипто зах зээлийн хамгийн том дайсан болгож байгаа юм. Гэвч крипто зах зээл шуналтай засгийн газар бол мөнгөний эздээ салахын төвөл болж байхад Сэм Бэкманыг Binance-ийн CZ-гээс өөр хинч тэгж үзэн ятахгүй билээ. Яг л ихэнх дайснууд шиг Сэм болон CZ хоёр сайн найзууд байсан. Яг 6 сарын дараа Сэм FTX-ийг ачаалж эхэлснээр CZ арилжааныхан 20% ашгийг худалдаж авсан. Тэдний хамтрал нь крипто зах зээлд мөрөөдлийн баг шиг л харагдаж байлаа. Гэвч 2021 онд байдал нэг л биш болсон. Бизнесийн ялгаатай байдлаас болж CZ-ийн 20% хувьцааг уцааж худалдаж авсан. Учир нь CZ яг Сэмэс өөр зарчмаар ажилладаг. Тэрээр криптог ямар нэгэн хяналтаас гадуур эрхчлөөтэй байх ёстой гэж боддог. Ялангуяа засгийн газраас ангид. Тэрээр криптогийн хамгийн хатуу чанд байр суурийг хадгалагч нэг юм. Би бол эрх чөлөөний максималист гэж тэрээр хэлж байсан. Тэгээд түүнийг Америкийн засгийн газртаа жиг жүг болж байхыг гадарсан юм. Өөрийнхөө Twitter хаягтаа бид бусдынхаа бизнесийг дампуурлах гэж ар хутаргаар нь улс төрчдийг лоббиддаг нүхтийг дэмжихгүй гэж жиргэжээ. Тэгээд 2002 оны 5 сард крипто зах зээл 2 их найдын алдагдал хүлээсэн. CZ тэгээд өөрийнхөө дайсныг буулгаж авах боломжийг олж харсан юм. Хоёрм 2 оны 5 сард крипто зах зээл нь уналтанд орсны дараа FTX-н давгүй ажиллаж байсан. Бусад арилжаанаас илүү хурдан хөгжиж байлаа. Зах зээлийн бодит үнэлгээ нь 32 тэрбум доллар байсан. Өөр бусад крипто компаниудыг Манасем батлан даасан юм. BlockFi болон Voyager гэх мэт дампуурлыг яг вирус шиг хурдан тархахаас сэргийлж, яг л 1907 онд болсон санхүүгийн хямралын үеэр JP Morgan-ы хийсэн зүйл шиг. 5 сард өөрсдөө бусад крипто компаниудыг батлан дааж байсан мөртлөө 11 сард яагаад өөрсдөө батлан даалтанд орох шаардлагатай болчихв? Хүмүүсийн таамаглал нэг иймэрхүү. Яг нарийн юу болсныг мэдэхгүй ч гэсэн нэг тийм таамаглал байдаг. Энэхүү түүхэнд 3 гол дүр байгаа. Сэм Бэкман-Фрид, FTX болон түүний арилжааны компани болох Alameda Research. Сэм бол FTX-ийн гүйцэтгэх захирал бөгөөд мөн Alameda Research-ийг ч гэсэн толгойлдог. Сэмиг явсны дараач гэсэн FTX бол Alameda Research 2 хоорондоо нэгт холбоотой хамтарч ажиллаж байсан юм. Сэм бол Alameda Research-ийн захирал Carolyn Allison Bahamad байдаг тансаг харшта хамт болзож амьдарч бас өөр бусад 8 удирдлагуудтайгаа амарсан. Ерөнхийдөө Сэм Бэкман бол Alameda Research 2 нэг байгууллага юм. 11 сарын эхэнд энэ хоёр компани хувьд бүх зүйл давгүй явж байлаа. Дараагаас нь алдагдал хүлээж эхэлсэн. 2022 оны 11 сарын 2-нд CoinDex нэгэн мэдээлэл тараасан. Alameda Research-ийн гарт байсан 14.6 тэрбум доллар нь FTX-с гаргасан токен болох FTT-ийн мөнгө байсан. FTT нь FTX-ийн өөрсдийн гаргасан токен юм. Арилжааны төлбөр болгож авахдаа дисконт үзүүлдэг нэг зүйл. 14.6 тэрбум долларын 8 тэрбум нь FTT-ийн токен байсан. Энэ нь хамгийн том асуудал байлаа. FTT-ийн market cap буюу зах зээлийн үнэлгээ нь үүнтэй дүүцэхээр үнэтэй байсангүй. Бараг 3 тэрбум доллартай тэнцэж байсан. Зүгээр л өөрсдөө 8 тэрбум долларын токендэй гэж итгүүлсэн юм. Бүх FTT-ийн токен нь ердөө л 3 тэрбум доллар. Мэдээж том аюул шүү. Сэм болон CZ хоёр хамтарч байхдаа FTX-д хөрөнгө оруулж өгсөн Сэмийн 2 тэрбум доллар нь FTT-ийн токенор төлөгдсөн. Тэгээд CZ тэрхүү токныг нь ашиглаж өвслийн цохилт хийсэн юм.
нэгэн сарын 6-нд CZ Binance дэх бүх FTT токеныг татан буулгасан юм. Бүх нарийн учрыг мэдсэн гэж иргэсэн. Дэлхийн хамгийн том крипто арилжааны бирж хэлэхдээ бид FTX-д итгэхгүй байгаа учраас дан ганц FTT токены ханшийг унгаах болно. Тэгээд эмх замбраагүй байдал болж хүмүүс паникт орж эхэлсэн. Хүмүүс айж сандарч эхэлж тайлбар шаардаж байлаа. Тэгээд Alameda Research болон FTX нь хүмүүст бүх зүйл хэвийн хэмээн тайвшруулж байсан юм. Binance дотор зарж байгаа бүхэл FTT токеныг худалдаж авах чадалтай ч гэж хэлж байсан. Гэвч хинч тэдэнд итгээгүй. 5 сард болсон крипто зах зээлийн уналтч гэсэн тэдний санах ойд нь тодхон үлдсэнгүй. Тэгээд хүн бүр нэгэн зэрэг FTX-с мөнгөө татан авахыг хүсэж байлаа. 3 өдрийн дотор FTX-с 3 тэрбум доллар татан авсан. 21-р зуунд болсон банкны гүйлттэй ижил төстэй зүйл болж байгаа юм. Яг тэр 3 өдөр 22 долларын үнэтэй байсан FTT-ийн токен 3 доллар болсон ханшин унсан. Тэгээд л FTX-д үйлчлэгчдээ буцааж өгөх мөнгө үлдээгүй. Харж байгаачлан компани татан буугдсан ч гэсэн хүмүүс мөнгийг нь эргүүлж өгөх хөнгөтэй юм шиг харагдаж байгаа ч ганц хөрөнгө бол тэрхүү токен нь зүгээр л нэг навс унчаар тэр чигээрээ сүрэл гэсэн. CSC байгууллага Сэмиг үнэхээр буруу тайлан гаргасан эсэхийг шалгахар аудитын шалгалт оруулахад Сэм үнэхээр тогломийн дүрмийг өөрчлөх гэж лоббидж байсан тодорхойлсон. CZ-ийн хувьд Сэм яг хүссэн газар нь байсан. Binance FTT токенс татгалзаж байгаагаа зарсан тэр өдөр Сэм Бэкмэний 15 тэрбумын хөрөнгө гэж яригдаад байсан хөрөнгөний 94% нь ор муургүй арчигдсан юм. Сэми хувьд цор ганц аврал нь эрсдлийн хөрөнгө оруулалтын сангаас зээл авч яаралтай үйлчлүүлэгчтэй мөнгөийг нь буцааж өгөх байсан. Тэднийг батлан даах нэгэн хэрэгтэй юм. Эс бүгөөс FTX нь бүр мөсөн сүрэх зам руугаа орж байгаа. Гэвч хэн дампуурж байгаа азгүй крипто биржид мөнгөө өргөх вэ дээ? Гарах гарцгүй болсон Сэм түнд өөр сонголт үлдээгүй. Тэрээр CZ-гээс өршөөл ирэхээс өөр арга зам байсан. Арон 1 сарын 8-нд CZ FTX-с мөнгө татан авч байгаа бүх үйлчлүүлэгчд нь хөрөнгө оруулаач гэж гуйсан хэмээн жиргэжээ. Хариуд нь Binance FTX-ийг батлан дааж, худалдаж авахор болж гэрээ маягийн зүйл хийхээр зөвшөлдсөжээ. Зөвхөн ямар нэгэн асуудалгүй байхгүй юм бол бүхэл бүтэн биржийг худалдан авч сүрлээс нь гарах боломжтой. Одоо түүний хувь тавилан энэ бүхнийг хамтдаа эхлүүлсэн нэг хүний гарт оржээ. Тоглоом яаж өөр тишээ эргэснийг харж байна уу? Яг уу гаднаас FTX-ийг аврах гэж байгаа юм шиг харагдаж болох ч яагаад тэднийг аварна гэж? Binance крипто зах зээлийн хамгийн том арилжааны бирж болсон гол өрсөлдөгч FTX нь аль хэдийн завгүй живж байгаа. Одоо түүний хамгийн дайсан түүний өмнө өвдөг сүвдэн аврал ирж байхад CZ тэхэр яасан байх нь тэр дахиад өвдлийн цохилт хийсэн. FTX-ийг худалдаж авч магадгүй гэснээр яг нэг өдрийн дараа CZ хариуг нь өгсөн. Ашиг сонирхлын зөвчлөөс болж Binance хилцээр хийх хүсэлгүй байгаагаа мэдэгджээ. Сэмийн зам нь тодорхой болсон. Төвсгөлд нь Сэмийн ганц хилч чадах үг нь намайг уучлаарай би новшийн зүйл хийсэн гэж бичээд чи сайн тоглолоо чи яллаа гэж бичжээ. Ялангуяа цорын ганц өрсөлдөгчөө гэж жиргэсэн. 11 сарын 11-нд FTX зүгээр гэж хэлснээс 4 өдрийн дараа бирж дампуурлаа зарлжээ. Тэрээр албан тушаалаасаа буусан юм. Түүний оронд гүйцэтгэх сахирд болсон хүн нь John J. 3 хэмээх нэгэн Enron-ыг татан буугдхийг урьдчилан харсан хүмүүсийн нэг юм. Ялангуяа энэхүү бичлэгийг судалж хийж байх хугацаанд саяхан FTX нь хакердуулсан гэж дуулцсан. Сэм Бэкман компанийнхаа санхүүгийн системд арын хаалга нээжээ. Хиндэж мэддэхгүйгээр хэдэн тэрбум долларын үйлчлүүлэгчнийхээ мөнгийг шилжүүлжээ. Яг одоо хүмүүсийн 2 тэрбум гаруй доллар алга болоод байгаа юм. 100 яраагаар бол Сэм мөнгийг аваад хувийн онгоцоор нисэл Аргентин руу цухтаасан гэж яриад байгаа. Гэвч Сэм үүнийг эрс нисаасан. Reuters агентлаг хэлэхдээ Бахамд амарч байгаа гэж хэлсэн. FTX нь хуулийн байгууллагатай хамтран ажиллаж байгаа гэсэн. Яг одоогоор арилжаа болон мөнгөө татан авах ажиллагаа төрж зогсоосон. Энэхүү түүхийн мөрөөр цааш явах тусам улам хачирхалтай зүйлс нэмэгдсээр л байгаа юм. Крипто ертөнцид яг одоо цус асгарсан дай гарч байна. Крипто зах зээл яг одоо уналтанд орж байгаа үүний цаана байгаа блокчейн технологи бодит хэвээрэл байгаа. Энэ нь нийгэмлэг байгууллага институт бүгдийг өөрчлсөөр цаашид алга болохгүй хөгжсөөр л байх болно. Хуучин IBM-ийн CEO Junior Manning-ийн хэлснээр интернет мэдээллийг хэрхэн боловсруулдагтай адил блокчейн гэсэн найдвартай арилжаагаар хийгдэнэ гэж хэлсэн байдаг.